Өглөө бүр алдаа оноог минь сануулдаг Facebook memory-га харвал 2018 оны 3 дугаар сарын 7-ны өдөр энхүү мэдээг шеэрлэж байсан байх юм. Тухайн үед ерөнхийлөгчийн тамгын газрын дараагаар ажиллаж байсан Зандаа хүүгийн инх бол Америкийн нэгдсэн улсад ажлын ажиллаар очиж, ерөнхийлөгч Халтмаагийн бат тулгаас Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампт хандан бичсэн захидал хүсэлтийн дагуу Монголоос хулгайлагдан гадагш гарсан офшор дансны мөнгө болон үйл хөдлөх хөрөнгүүдийг буцаан авчирхад тусалцаа хүссэн тухайн асуудлуудыг шийдвэрлэхээр Америкийн хууль шүүхийн байгууллагатай уулзалт хийн явж байжээ. Энэ бол түүнийг ерөнхийлөгч босноос хойш 6 сарын дотор хийгдэж эхэлсэн ажлын нэг байсан байна. Энэ үеэр бас Монголд үйлдвэрлэгдсэн оюмл сүлжмэл бүтээгдэхүүнүүдийг татваргүй квотгүйгээр оруулах асуудлыг ч бас хүсэлт болгож байжээ. Үүнийхээ дагуу дэрбээр улсын төсвийн хагастай тэнцэх 4 их 80 төгрөгийн баялагийг олж илрүүлэн Монголдо оруулж ирэх ажиллагааг эхлүүлэх гэж оролдсон авч хит олон холсон Монгол ардын нам дэмжилгүй гасаасаар байсан учраас эзэндээ зодуулан төрийн сентигээс хөөгдөж болсон сэлэм төвчлийн гутамшигт үйл явдлаас бид мэдэж авсан билээ. Тэр бүхэл улсын төсвийн хамаг мөнгийг минь сумын хөлөө соёлын ордонд цацчихсан хэрнээ коронавигийн вакцины авхаа мартаад мөнгөө дуусчихжээ. 50 сая доллар зээлэж хэмээн гадныхнаас гуйлахчилж байсан хотгор шангийн хулгайч Чимдин Хүрлбаатар офшороос мөнгө оруулж ирэхийг үхтлээ эсэргүүцэж хулгайлсан мөнгийг хүчээр авдаг хууль гэж Монголд байхгүй. Тийм учраас офшороос орж ирсэн мөнгө ч гэж байхгүй гэдгийг хариуцлагатаар мэдэгдээ хэмээн удаа дараа мэдэгдэл хийн хийсээр суудлаасаа хогорсон билээ. Одоо тэгээ та бүхэн эргцүүлэн бодоод нь үзээрэй. Сонгогдсоноос хойш офшортойгоо мөнгийг оруулж ирэх гэж цаг ямагт оролдож ирснээр барахгүй оюут болгон грэний асуудлыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөөр татаж авчруулан сайжруулах гэж оролдсон офшор лойерчин шүү хатуулдык үхтэл айлгсан тул арга буюу үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэг гишүүн хөрсгийг татан унгаж засгийг нь огцруулсан явдал нь тэр билээ. Ингээд өөрийнх нь эзэмшилд байдаг Монгол ардын намыг бүх шатнанд нь дайчлан босгож 4 их 80 төгрөгийг офшороос оруулж ирэх гээд байгаа ерөнхийлөгч баттуулгыг хамгийн муу хүнээр тодруулахыг хичээн бүхэл хэвлэл мэдээллийн хэрэгсэл сошиал ертөнцийг асар их мөнгөөр дайчлаад байгаа зэргийг сайтар бодоод үзээрэй. Учир нь тэр 4 их 80 төгрөгийн дотор түүний хулгайлаад илчлэгдсэн Таиландын Букет, Хонконг, Америк, Англи, Орос дахь 10-20 үйл хөдлөх хөрөнгө 100 гаруй компани байгаа юм шүү дээ. Тэнгэл биш юм бол өнөөдөр төрийн эрхийг өнөөдхөө олноороо барьж байгаа Монгол ардын нам бүх хүчээрээ ганц үнийг харлуулах гэж оролдонд дайрч байгаа нь ийм учиртай юм шүү гэдгийг ууг нь ямар ч хүн ойлгоно. 4 их 80 төгрөг гэдэг бол тоглоомгүй асар их мөнгө. Энэ их мөнгийг оруулж ирэхгүй тэнд нь гацаахыг чухам ямар хүмүүс оролдох вэ? Ойлгомжтой шүү дээ. Энэ их мөнгийг оруулаад ирчихвэл ерөнхийлөгчийн санаач хэлсэн сая төгрөгийг Монгол улсын бүх хэрэгтэд толгой дараалан олголооч цаана нь өч төчнөө цэцэрлэг сургууль, эмдэг совлол, үйлдвэр заваад жижиг дунд үйлдвэр барьчих мөнгө үлдэнэ гэд бод. Өөрчлөлтөө яг өнөөдөр ерөнхийлөгч Баттулгыг харлуулж байгаа хүмүүс бол Сүү Баттулд болон түүний хамсаадуудын хулгайлсан 4 их 80 төгрөгийг Монголд оруулж ирэхгүй төлөө Монгол ардын намтай 1-р хавьталд ороод байгаа хүмүүс юм. Та бүхэн тэрх мөнгийг Монголдо оруулж ирэн хувааж авахыг нээрээ хүсэхгүй байх гэж үү? Сайн л бодоорой.